Мөнхөөрийн хийсэн үйлдэл бүгд өдөр Мөнхөөр танаач байгаа 19-4-ний гэдгийг гинтэрг бол өөрө үндэсний аюулгүй байдлын эсрэг гинтэр гэж авдаг. А Мөнхөөрийг үндэсний аюулгүй байдлын эсрэг авдаг хүн биш ээ. Дэлхийд байгаа нийт монголчуудын сайн сайхны төлөө тэр ихэд монгол хэл соёлоо хамгаалдаг тэрний төлөө ихтгэл өмчлөгөө тасралтгүй тэмцдэг хүн гэдгийг дэлхийд байгаа баян дэлхийн монголчууд бүгд мэддэг. Гэтэл энэ хүний үндэсний аюулгүй байдлын эсрэг гинтэр хийсэн гэд ялцсан байгаа нь өөрөө Монгол дэлхийд байгаа нийт монголчуудын анхаарлыг бол татчихаг. За Мөнхөөрт энэ утгаараа субъектив санаа байхгүй. Улс их орны эсрэг явах ямар ч субъектив санаа байхгүй. А хийсэг үлдэнд нь өөрөө ямар тавиул үлдэл байхгүй. Энийг тогтоогоогүй. Тэгсэн мэт л маш гэрлийн хурдтайгаар энэ шүү танхимд аваачиж байгаа. За Мөнхөөрт одоо 30-ндгийн баримтлах өнөөдөр дууссан. За бид нар цасан сэргийлэх арга хэмжээг өөрчлөх санал оруулсан. Гэвч одоо шүүх хурлыг 4 сарын 1-нд товлон зарласнараа шүүх хурл болтол Мөнхөөрийн баримтлахыг өргөжлөлөн хорьхоор ингээд өнөөдөр шүүх шийдвэр гарсан. Хардлах сэтгэлгээл юус асуудал явуулж байна. Тэмээ зүгээр ортынхаа төлөө үндэсний үзэлтэй байсан хүнээ Монгол бичгийн хамгаалдаг хүнээ их орондоо барьж авсан байгаа нь одоо биш энэ хүн зөвлөлийн таарахгүй хүн юм гэдэг нь огт хэлгүй гэдэг нь бол бүр ихтгэл өмчлөлтэй байгаа юм. Хавсрагт дотор энэ бол гадаадын багцын тагнуулын байгуулгын үеийг гэсэн тогтоосон ямар ч материал байхгүй байгаа. За тэгээ энэ хэргийг нууц хэрэг гэж үзэж байгаа. Тэгээ нууц юм уу гэхээр хөвлөл мэдээлэлээр Мөнхөөрийг 200 сая төгрөг авсан гэж гүтгэдэг. Энтхгийн тагнуул байсан гэж гүтгэдэг. Тэгэхээр нууц юм шиг. А бид нар хавсрагтай танилцаад ямаа харахаар нууц юм шиг гэдэг. Ер нь Монгол улсад нэг нэг үлхэд хятадд одоо байгаа Монгол иргэдийн, өвөр Монгол иргэдийн зөрчилж байгаа эрхийг ярьсан. Монгол бичгийн одоо аюулгүй байдалд халдлага үйлцэг үйлдлийн эсрэг дуурсны төлөө Монголын тагнуулын байгууллага Монгол улсынхаа иргэнийг баримтчилж яллаж хийсэн өөрөө одоо энэ цагийн хамгийн одоо эмгэнэлтэй улс орны зохиомл гинтэр болчиход байгаа нь өмгөөлөгч министр санаг их зовоож байгаа. Чэ Мөнхөөр гэдэг хүн чөт Монголын үндэсний үзэл санаа хэл соёл энэ талаар бол одоо үндсэндээ Монголд бол үнэхээр нэлээд мэдлэгтэй хүний тоонд ордог хүн байгаа. Дэлхийн энэ одоо нийт бас хүний эрхийн төлөөч энэ одоо олон үйл ажиллагаанд оролцдог юм тэмцэх хүнэлтэй. Яг хиний эрх ашигын төлөө энэ үнийг шалгаад байгаа юм бай. Тэгэхээр эн чинь болохоор Монгол улсын эрх ашиг энэ дэр хохирсан юм байхгүй шүү дээ. Тэгэхээр өөр улсын эрх ашиг эргэж байгаа байхгүй юу? Тэгэхээр өөр улсын эрх ашигын төлөө энэ Монгол иргэндээ эрүүгийн хэрэг гүйсгэн гэдэг чинь хамгийн сонин зүйл болчиход байна л та. Тагнуул хийсэн эх орноос урсан эрхт тийч оруулж шүү дээ. Эх орноос урах тэр тусмаа үндэсний үзэл санаа төвнийг эх орноос урах юм бимтэрэг толбогдулж байгаа бодлын маш настай зүйл.